За сайн байцгаана уу, намайг Доржин Болортой гэдэг. Би өнөөдөр та бүхэндээ 2020 оны гаргаад уншсан нэг бяцхан номынхоо талаар хуваалцах гэж байна. Японы Нобелийн шагналыг зохиолч Оо Кензабурогийн Тэжээмэл гэдэг энэ жижигхэн зохиолын үйл явдал болохоор зэрэг дэлхийн 2 дугаар дайны төгсгөл хавцаа тэр Шикаго гарал дээр хүүхдүүдийн дунд болж байгаа үйл явдлаар бол эхэлдэг. Битүү ойгоор хүрээлэгдсэн юм өндөр уулын юм тосгонд. Тэгээ уулын тосгон маань бол тэр можийнхаа төв буюу хот руу явдаг одоо ганцхан замтай. Тэгээ тэр замыг нь одоо дүт болгохын тулд одоо ингээ хоёр уулыг ингээд холбоод ингээд тогтооцсон юм одоо ингээ олсон юм дүүчин гүүр гэдэг чинь. Тэгээ тэр гүүр нь болохоор зэрэг борооны улирлаас бол эвдрээ. Нэг зуны нэг хэдхэн сарын хугацаанд л болж байгаа ийм үйл явдал гарч дөнгөж одоо ингээ зохиол эхлэхэд бол би бүр уншаад бараг шоконд орсон. Айгу эвгүй. Яадаг гэхээр зэрэг ах トゥ хоёр маань ингээд юм шарил тэр тосгоныхоо шарил шатаах газар биш нөгөө нэг шатсан тэр хүний ясан дундаас ингрийн тэмдэг болгоод ашиглаж байгаа юм жижигхэн яс ингээд тоглоом болгож хайж байгаагаар ингэж хөлөөлөх эхэлдэг. Буцаад ингээд тосгон руугаа явж байгаа. Тэгээд явах замдаа бол Сэтэрхий уруулт гэдэг нэртэй тэр тосгоны одоо хүүхдүүдийн атман нэг эсэр одоо сумын буюу тосгоны атман ингээд 13 настай юм хүүхдэд тааралдана. Гэтэл одоо гинтхэн одоо тэр тосгоны маань дээгүүр одоо нэг онгоц нисч өнгөрдөг байхгүй. Аавда хэлж байгаа ингээд бид нэр ингээд айсны онгоц харсан гэд. Тэгээ маргааш өглөөнд боссон чинь аав нь байхгүй. Тэгээ тосгоны бүх одоо ирчүүд бол бүгдээрээ байхгүй. Яасан бэ гэдэг ингээд Сэтэрхий уруултаас бус хүүхдүүдээс асуусан чинь тосгоны бүх ирчүүд нөгөө дайсны нөгөө онгоц ингээд сүнсэн. Тэгээ тэр онгоц руу явсан. Тэгээ өдөржингөө нөгөө аавыгаа хүлээгээд одоо тэр онгоцны сүнсэн онгоцноос юу авчрах вэ? Ийх бол гэд бүр өстө бөөн ингээд юм догтлол хүлээлт болж хувраад тэгээд дараагаар нь бол аав нь бол харанхуй шүн ирдэг бүр ингээ ядар цогцсон хүн. Тэгээд тэд нэр юу авчирдгүү гэхээр зэрэг нөгөө тосгоны ирчүүд маань болохоор зэрэг нэг юм Америк хар цэргийг одоо олдсны Америк цэргийг тууж авчирж байгаа байхгүй юу. Тэгээд тэр цэргийг болохоор зэрэг одоо зохиолын гол Баатар хүүгийн амьдардаг юм нэг оромжныхан доор байдаг юм томоо зойронд хорж байгаа байхгүй юу. Тэгээд тэр кач буюу одоо Тэжээмэл гэд нэрлээд байгаа тэр баригдсан хүнээр энэ зохиолоо нэрлсэн байгаа юм. Нөгөө хоёр хүүгийн маань аав болохоор зэрэг нөгөө шүнд нь буутаагаар нөгөө цэргээ бол одоо буутаа ингээд манж харна. Зохиолын гол Баатар хүү болохоор зэрэг тэр цэрэгт хоол унд оруулж өгдөг тийм хүнээр томилогдож байгаа байхгүй юу. Оруулж өгнө. Тэгэнгүүт тосгонд ингээд ийм хар цэрэг ирснээр бол тосгоны хүүхдүүдийн амьдрал одоо уйдаж цогсон тэр болохоор зэрэг маш сонирхолтой болоод нөгөө хүү болохоор зэрэг хоол оруулж өгөх хүнээр томилогдсноор одоо нөгөө байр суурь нь ингээд шууд ингээд дээшээ болж ингээд өөрчлөгдөж одоо чухал хүн болж өөрчлөгдөж байгаа байхгүй өөрчлөгдсөн. Тэгээ Сэтэрхий уруулт чинь одоо бараг нөгөө хүүд манд ойлдогно. Тэгээ тэр зойр нь болохоор зэрэг ийм жижигхэн ингээд нүхэн ийм жижиг ийм гэгэвч одоо шагаадаг ийм цонх шиг юмтай. Тэр цонхон дээр нөгөө Сэтэрхий уруулт чинь байгаад соцсоны хүүхдүүдээс бараг одоо авилгал аваад ингээд жимс хоол унд юу гэдгийг тийм юм одоо авилгалаар аваад ингээ хүүхдүүдийг ээлжээр нь одоо тэр хар цэргийг харуулах ийм тэр ажил өдөртэй болж байгаа байхгүй юу. Тэгээд нөгөөдөг чинь ингээ нөгөө хоолыг оруулж өгөх гээд нөгөө зойр руу ингээл хоолоо барайл явангуй чинь тосгоны бүх хүүхдүүд нөгөө хөөх өстой энэ нэрэ хар цэрэгт хоол оруулж өгөх ямар азтай айгүй юм онцгой хүн ингээл бүр атаархсан маягаар хараад юм додгор байх жишээний гэд ингээд одоо яг энэ тэр тосгонд энэ хар цэрэг ирснээр одоо тэр тосгоны хүүхдүүдийн амьдрал сонирхолтой болоод одоо манай тосгоны хүүхдүүдийн дунд одоо нэг юм чухал биш хүн байсан манай гол Баатар хүү болоод одоо чухал юм сонирхолтой хүний байр байдалтай ингээд орж байгаа ийм үйл явдал бол гардаг.
Кензабурогийн Тэжимэл хэмээх зохиол бол надад маш олон талаараа төстэй санагдсан. Кензабуро зохиолч 1935 онд төрсөн юм байна. Крестов болохоор зэрэг бас 1935 онд Унгар төрсөн. Тэгээд Гитлерийн Германд эзлэгдсэн одоо энэ Унгарын жижиг тосгонд болж байгаа үйл явдал гэтэл дайныг өдөөгч Япон улсын тэр Шикоку хэмээх жижигхэн арлын ширэнг ой дундах бяцхан тосгонд болж байгаа үйл явдал энэ хоёр бол маш их төстэй байгаа байхгүй юу? Яг айгүй адилхан. Энд бол дайны ард талд бол хүүхдүүд ямар их айхтар юмыг нүдэрээ ингэж үзэж одоо хэр баргийн юмд үхэл хүчин тэ амтантай явуулдаг. Тэр хүүхдүүдийн өдөр тутмын амьдрал. Энэс гадна өшүүн нэг намайг бүр гайхшруулсан юм болохоор зэрэг гол Баатар сэтэрхийн урвал. Тэгээд энэ сэтэрхийн урвалт гэдэг нэрийг уншаад бол би бүр ингээд зочхоод ингээд бүр гайхширсан. Яагаад вэ гэхээр зэрэг том дэвтэр Арманы нэг одоо гол Баатар нэг сэтэрхийн урвалт. Тэр болохоор зэрэг 12 настай одоо яг ийм нэг ийм сэтэрхийн урвалтай тийм охин байхгүй юу. Тэгээ харамсалтайгаар тэр охин бол бас ингээд Орос цэргүүдэд ингээд хүчнтүүлээд баг өөрөө гуйж ингээд хүчнтүүлээд ингээд нас орчдөг юм гонигтай дүр. Агата Кристов энэ туужийг уншаад одоо сэтэрхийн урвалт гэдэг нэр бодож олсон юм уу? Эсвэл одоо энэ цэвэр одоо юм тохиолдол байв уу? Үнэхээр бүү мэд. Японы өнөө цагийн Японы одоо эд туйруулж байгаа хүмүүсээс хамгийн алдартай ийм зохиолчдын нэг. Тэгээ 1994 онд бол Нобелийн шагналыг бол авсан байна. Нобелийн шагналыг гардан авахта хэлсэн үгийг нь бол англи хэлнээс орчуулад номныхоо хойно бол оруулсан байсан нь бол баг энэ номноосоо илүү маш гайхамшигтай ийм одоо том нийтлэл байсан шүү. Тэгээд тэр үгний одоо орчуулга хүртэл бол уг зохиолынхоо орчуулгаас бол илүү сайн орчуулга юм шиг бол санагдсан. Хоёрдмол Япон орн бит хоёр гэсэн ийм нэртэй энэ үгийг бол Кензабуро 1994 онд Нобелийн шагнал авахдаа англиар өөрөө ингээд чангаар энэ илтгэлээ тавьсан билээ. Тэгэхээр зэрэг тэр илтгэлийн одоо тэр аудио тэр хувилбарыг бол би энэ видеоны холбоосоор оруулчихъя. Тэгээ англи хэлтэй хүмүүс Кензабурогийн амьд сэрүүн энэ хоолоогоор та нар энэ үгийг сонсоорой. Энэ үгэн дээр болохоор зэрэг манай ашир болохоор зэрэг өөрийнхөө хувийн амьдралаас эхлээд тэгээд Японы өнөөгийн нийгэм, Япон орны одоо өнөөгөрдлөх туулж ярьсан ялангуяа одоо хаан цэцэгтэй дэлхийн 2 дугаар дайнаас хойших өнөө хүртэлх одоо түүх тэгээ өөрийн хувийн амьдрал тэгээ өөрийн зохиолч хүнийхээ зохиолч одоо уран бүтээлч хүний үүрэг өнөө цагт юу юм тэгээд миний одоо зохиол бүтээлээрээ дамжуулаад одоо хийх гэдэг хэлэх гэдэг одоо энэ чухал санаа одоо үзэл санаа юу юм гэсэн энэ талаа бол нэгтгэн дүгнсэн юм асар чухал юм үг байсан. Зохиолчийг маань одоо бага наснд нь хувь хүн болон төлөвшөхөд маш чухлаар нөлөөлсөн. Тэр дайны дараа хүнд хэцүү амьдралыг мартуулж хүүхдийн хүний төсөөллийн баялаг ертөнцөөр аялахад нь асар их чухал нөлөө үзүүлж одоо аз жаргалаар ялхуулдаг байсан хоёр зохиол байсан юм байна. Нэг нь болохоор зэрэг Шведийн зохиолч Лагерлефийн галуу дагсан гайхамшигт аян гэдэг нэртэй энэ зохиол. Нөгөөх нь болохоор зэрэг Марк Твен гэдэг та нар Америкийн алдар зохиолч юм мэдж байгаа тийм. Марк Твений Heckleberry Finn-ийн мадлын үйл гэсэн энэ хоёр зохиол. Галуу дагсан гайхамшигт аян гэсэн энэ зохиолын одоо гол баатар хүү болохоор зэрэг галуу унаад Скандинавын хойгийг тэр чигээр ингээд аялаад тэгээд тэрүүгээрээ дамжуулаад одоо энэ Скандинавын хойгийн газар зүй гэдэг байдалтай ингээд танилцуулдаг одоо нөгөө Шведийн засгийн газрын одоо тусгай одоо юм захиалгаар бичсэн ийм зохиол юм байна л да. Гэвч энийг бичсэн зохиолч болохоор зэрэг 1909 онд өөрөө Нобелийн шагнал авсан юм байна. Тэгээ энэ зохиол бол зохиолын одоо гол баатар хүүгээр өөрийгөө төсөөлөөд галуу унаад ингээд ертөнцийг тойрох юмсан ялангуяа Скандинавын энэ оронд очиж үзхийнсэн гэсэн. Кензабуро зохиолч бол өөрөө 3 хүүхэдтэй байна. Анхных нь хүүхэд Хикару нь болохоор зэрэг оюуны хомсдолтой юм хүүхэд гарсан.
Тэгээд тэр хүүхэд нь болохоор зэрэг ярьж чаддгүй. Гэхдээ хүүхдээ багаас нь агуулад дандаа юм Моцартын хөгжимтэйгээ шувууны жиргээг бол ингээд сонсгож одоо өсгсөн юм байна л да. Тэгсэн чинь нөгөө хүүхэд нь хилд ороогүй мэдээж. Тэгээд тэгтэл нэг өдөр 6 нас хүрчээд ингээд гадаа ингээ хөдөө цэцэрлэгт байж байгаа нөгөө хүүхэд нь юм шувууны дуу сонсонгуудаа гинтхэн тэр шувуу дуугарч байна гэд зүгээр цэвэрхэн эхнийхээ хөлбрийг хэлсэн гэнэ. 6 настайдаа гинтхэн ингээ хилд ороод түүнээс хойш ярьдаг болсон. Тэгээд Кензабуро маань хүүдээ төлдөр хуураа хөгжим авч өгөөд төлдөр хуурын хичээлд явуулаад ингэснээр хүн гинтхэн одоо хөгжим бичдэг болсон. Тэгээд Японд маш их алдартай хүмүүсийн одоо сонсох дуртай тийм гоё аялгуунуудыг бичээд их алдартай одоо хөгжмийн зохиолч болсон биш үү? Гэхдээ нөгөө оюун ухааны хомсдолтой одоо хүртэл ээж автайгаа амьдардаг бол хэвээрээ. Япон орон ингээд дайнд ялагдсанаар үүний дараагаар одоо ингээд зэвсэглэлээр хөөцөлдөх дайнаар одоо хөөцөлдөх энэ үйл явдлаа бол зогсоосон юм аа. Дэлхийн 2 дугаар дайнд одоо нэг талууд болж оролцсон фашистын Герман, Япон хоёр болохоор зэрэг яг энэ дайны дараа болохоор зэрэг ахиж одоо үндсэн хуулиндаа бүр ахиж хизээч одоо дайн санаачлахгүй, дайн санаачлах нь битгий хэл дайны ямар ч юмд бол оролцохгүй гэдэг ийм заалтыг бол үндсэн хуулиндаа бол тусгаж өгсөн. Дайнд ингээ ялагдсанаар бид нар манайх одоо хаан засгийн одоо хэмжээгүй эрх бол хязгаарлагдаж илүү арчил руу хүний эрхийг дээдлэх, хүнийг хүн гэж инрэх энэ ч утгаараа мань ашир болохоор зэрэг Японы одоо нийгмийн зүтгэлтэн дайны эсрэг одоо асар том чухал дуу хоолой болж байдаг ийм хүн юм байна. Кензабуро маань өөрөө болохоор зэрэг Франц хэлний ангийг төгссөн. Тэгээ англи, Франц хоёр хэлтэй. Эдгээр хэлүүдээрээ маш их уншдаг. Энэ хэлүүдээрээ чөлөөтэй ярьдаг. Парист очиод саатартай ярилцлага хийж байсан. Тэр битгий хэл нөгөө нэг ихийн төлөө тэмцсэн. Одоо 60-аад оны үед залуу байхдаа бол бүр Мао Цзэдунтай хүртэл очиж уулзж байсан юм байлээ. Кензабуро хэмээх энэ Японы алдартай зохиолчтой Мон Судрын одоо энэ Тэжимэл гэдэг энэ бяцхан туужаар дамжин танилцсандаа бол маш их баяртай байна. Би урд нь ямар ч юм зохиол бүтээлийг нь ерөөсөө уншаагүй, бараг дуулаагүй байсан. Тэгээд надад бичлэгийн стил юм бол таалагдсан. Ер нь бол жоохон тийм хүнд стил жанраар бол бичиж хуурвдаг боловч түүгээрээ дамжуулж одоо уншигчтай хүмүүст хэлж байгаа санаа, тэр гуманизм, тэр энэрнгүү сэтгэл тэр юм нь бол үнэнхүү гайхамшигтай санагдлаа. Тэгээд үүнээс гадна манай ширийн хүүхэд ахуй наснда уншиж хүсэл мөрөөдлөөр жигүүрлэж байсан тэр Шведийн зохиол Лагерлеф гэдэг тэр галуу дагсан гайхамшигт аян гэдэг хүүхдийн алдартай зохиолыг бол уншия гэж бол шийдсэн. Энэ галуу унсан энэ хүүхдийн энэ зураг болохоор зэрэг Шведийн мөнгөн тэмдэгт 20 крон дээр зураг нь байдаг гэж шүү. Тэгээд энэ Тэжимэл гэдэг The Catch гэдэг англи нэртэй гэсэн чинь энүүгээр хийсэн кино байдаг юм байлээ. Японы өөрийнх нь кино. Тэгээд энэ хувийн асуудал гэдэг энэ зохиол нь бол маш алдартай гэсэн. Тэгээд энэ номыг бол уншихаар шийдсэн. Тэгээ ер нь энэ Мон Судрын өнгөц цувралаар ингээд жилд 9 ширхэг одоо дэлхийд алдартай хүн төрөлхтний оюуны сан, өв санд бол онцгой чухал хувь нэмэр оруулсан эрт хэдүүгийн олон зохиолчдын алдартай ийм жижиг бэсрэг хэмжээний бүтээлийг ингээд орчуулад ингээд өнгө тийм цуврал болгоод жилд 9-9-өөр нь ингээд гаргаж байгаа энэ зохиолууд бол энэ бүтээлүүд бол энэ номнууд бол дандаа маш айгүй сайн гоё сайн зохиолууд байдаг. 36 ном бол гарцсан юм байна. Тэгээд энэ 36 номыг бол ерөнхийдөө бүгдийг уншиж үзье гэсэн ийм төлөвлөгөөтэй бол байгаа. Тэгээ одоогийн байдлаар би бол Арьсан хөрөмт Мадонног үйсэн, Жамиляг үйсэн, Чингис Айтматовын. Гэхдээ тэрийг бол би монгол орчуулгаар нь биш, англи орчуулгаар нь үйсэн. Тэгтээ монголоор нь бол бас уншиж үзье гэж бодож байгаа. Тэгээд Майкл Колхас гэдэг
эртний Германы эртээр үеийн бүр 1600 1700-700-аад оны үеийн ийм туужийг бол уншсан байгаа их гонигтай. Хятадын зохиолч Нобелийн шагнал зохиолч Мояны эргэлт гэдэг ийм намтарчилсан юм жижигхэн бэсрэг туужийг унсан. Тэр бол маш таалагдсан. Эрнест Хемингуайн Өвгөн тэнгис 2-ыг бол би англиар нь дээр үед уншиж ийсэн. Тэгээ монгол орчуулгаар нь бас уншиж үзье гэж бодож байна. Тэр бол бас маш хүчтэй, үнэн гайхамшигтай гоё зохиол. Тэгээд Стефан Цвейгийн Шатрын туужийг бол энэ онд энэ тэжээврийн дараа бол уншсан байгаа. Хамгийн хүн сэтгэл төрүүлж бүрээсээ үнэхээр гайхаж биширсэн зохиол бол Шатрын тууж байсан шүү. Тэгээ Шатрын тууж бол за тэгээд үгээр миний одоо энэ бяцхан номын тухай сэтгэл тэмдэглэл бол өндөрлөж байна. Тэгээ хэрвээ та бүхэн сонирхож байвал миний номын одоо бичлэг тэмдэглэлүүдийг сонирхож үзхийг хүсэж байвал би энэ видеоны ард ингээ холбоод өгчин. Тэгээ бас сонирхож байвал тэрийг үзнэ үзье. За их баярлалаа. Баяртай.